Сайн байцгаана у? Намайг Agilelen Technoda компанигийн Johnny Stevens, харин миний нэр Agilente Rod Myers. <энкөө> Инcovid-дэн цулгаран бидээр та бүхэнд эжгийн тиг үүлдэрлдэг шинжилгээний дээж бэлтгэх кэвчэр зарга нь ямар энгийн бөгөөд амархан лабийн ажиллаг маш их хөнгөвчөрч болох талар танилцуулна тийм э? Яг тийм шүү. Хэдийгээр энэ дээж бэлтгэх арга нь 10 хөрөхгүй жилийн наста боловч жимс хүнсний ногоондох олон төрлийн пестицидийн үлдгдэл их шинжилгээнд төвсгөл хийс юм. Мөн саяхан нас өөр төрлийн матрицудд дах бусад химинг нэгдлүүдийн шинжилгээнд ч гэсэн хэрэглэж игдэт байгаа. Chevrons бол маш энгийн хялбар 1 2 3 гэдэл болно. Яг үнэн. Chevrons гэдэг нь нэр нь хурдан амархан хямд үрдүн сайтай бат бөх найдвартай гэсэн англи үгнүүдийн эхний үсгүүдийн тавчцал юм. Энээс өөр юу хэснэ гэж тийм ээ? Эхний алхам нь усны орчинд байгаа дэежийг ялгаж гаргахын тулд acetonitrile-иг хэрэглэн, хоёр дахь алхам нь dispersion хатуу фазыг хандлах буюу DSPE гэж нэрлэгдэг матрицаас бусад хэрэггүй зэвлүүдийг ялгах арга юм. 3 дахь халах мана хамтран ажиллах LCMMS GMCMS GSM SMS системд даруулах. За одоо ингээд Kevcher's-ийн техникийн аргыг дэс дараалан танилцуулгаар та бүхэн илүү сайн ойлгоно. Эхний алхам мана ацетонийтрилийн давсыг ашиглан хамдыг бэлтгэх бөгөөд үүний тулд хатуу дээжийг бол маш сайн бутарж нухан ширхэгүүдийн маш хүчүүхэн жижиг хэмжээтэй болтол нь нунтаглах хэрэгтэй. Үүний тулд ихлэ дээжэ жижиглэж зүсээд нунтаглан. Шинжилгээний чанарыг сайжруулахын тулд маш сайн жижигрүүлж нунтаглан. Тэгээд дэ нонтохсэн дээжнээс 10-аас 15 грамыг жигнэг авч 15 мл-ийн тюб руу хийнэ. Хэрвээ таны дээж шинхэн хин жимс юм ногоо бол энэ алхмыг хийх шаардлагагүй. Ацетонитрилийг нэмээд дээж манд дотроо салгагдах процессд орж ихэвжвэн. Харин кейвчерсиг шинхэн хин жимс ногооны дээжнт хэрэглэх таарах танилцуулгыг дэлгэц дээрх линкэр орж видео бичлэгтэй танилцгаарай. Раа нада дээж ман хуурай байна. Бид нэр заавл хэрчэж, жижиглэж, нунтаглаж, жижигрүүлих зэргийг хийх ястай юу. Заавлч биш л дээ. Өөрөөр хэлбэл тухайн дээжэсэл хамаарна. Жишээлбэл дээж ман угасаа жижиглэгцэн нарийн чиргэхтэй байвал заавл хийх шаардлагагүй. Харин энэ цайны навч шиг хуурай дээж байх юм бол бид нэр хэрчэж, жижиглээ тэрэггүй шүү дээ. Шууд л дээжэ нунтаглаад явж гэх болно. Хэрвээ энэ шиг адихын хуурай перц байх юм бол ихтэй хэрчэж жижигрүүлээд Тэгээд нунтыглах шаардлагатай. За за бидгэд илүүдггүй юм байна шүү. Ацетилтрилиг нэмж дээжний найрлаганд байгаа бодисууд ялгарн салгагдах процесс явагдахын тулд бидэнд усын орчин хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол дээж рүүгээ ус нэмнэ. За ингээд бүгдээрээ дээжэ бэлдчих. За энэ удаа бид цайны ургымлын навчиг дээж болгон авла. Yuren bol deejig kevchersen aragchliin dagu todorhoi himjeeni jing himjin avakh yestee meng nimekh gej uga usni himjeegch gesen jing khargalzen uzej tootsen kevchersen ekhne shatand deejni handig biltgekh gurvan oor baidlar biltgej erend undsen buyu bufferin araga A O A C araga E N araga Дээрх хэ хэлсэн процесс тос бүрийн стандарт ажилгааны талаарх тусгай мэдээллийг энэ видеог дагалдаж байгаа танилцуулгаас татан аваарай. Өнөөдөр бид нэвчэрсийн АОА аргыг хэрэглэх гэж байна. Үүний тулд нийт дээжний хэмжээ 15 грамм байхаар бодож нунтаглаж бэлдсэн цайны навчнаас 5 грамыг аваад дээр нь нэмж 10 грамм ус хийгээд 50 мл центрифугийн tube-инд 10 milliliters of cold water to make up the 15 grams. Хэрвээ чанарын хяналтыг хийх гэж байгаа бол одоо энэ уусмал дээр нэмж багжанд пик өгөх уусмлууд болох дотоод стандарт орлуулагч бодис зэргийг нэмж өгнө. Пик өгөх уусмлуудыг нэмэхдээ их биш маш бага хэмжээтэйгээр нэмхийг зөвлөж байна. Ингиснэр дээжийг шинжилхэд дахин шингэрүүлэх шаардлагагүйгээр дээжин дэх бусад бодистай зөв зохцоно. Чих чухал сана хэллээ. Одоо бид нар Vortex дээр эргүүлж хийх өмнө хоёр ширхэг ceramic homogenizer зэрэг нэмж гүн ceramic homogenizer зэрэг хэрэгснэр дээжийг нэгэн төлөвт оруулаад их тустай бөгөөд хэт дахин хийгээд байгаа сэкссрэлтийн үед гарч байгаа өөр өөр зөрүүтэй байдлуудыг арилгах багсгаж тэнцвэржүүлснээр бидний дээжний найрлаганд явагдаж байгаа салгалтын процессыг идэвхжүүлж өгдөг. Үүний дараа geversin аргын дагуу хандлах хуусахч болох acid-tryline нэмж өгнө. Хэмжээний хувьд дээжтэг айлтлын хэмжээ жинтэй байх ёстой. Жишээлбэл бид EtOAc аргаар 15г дээж авсан бол 15мг уусгагч ацетонитрилийг дээж рүү хийж өгнө. Дараа нь 30 секундээс 1 минут хүртэл vortex-т нэ Өгний дараа жигнэд савлчихсан давсны пакетыг онгойлгож 50 мл-ийн тюб руугаа хийгээд таглаж байгаад 1 минутын турш хүчтэй хэсэхсэрнэ. Эйжент хийсэн хамааш шинээр дээжийг хандлах дотор нь явдаг бодисуудын салгалтын үр дүнг сайжруулахад их сайн оролцож ажилаг гүцэтгэж байгаа гэдгийг бидний мартаар өөрөөр хэлбэл маш богино хугацаанд органик төлөв рүү шилжиж чаддаг Сэкссрсны дараа центрифугийн tube-д 5 минутын турш 4000 r/min хурдтагаар хийж эргүүлнэ. Үүний дараа бид дээж харах юм бол tube-д байгаа дээж мань 3 үйтэй болсон байна. Хамгийн дээд талын уин ацетонитрил уусгагч бүхэд давхарг бөгөөд бидний сонирхож байгаа нэгдлүүд агуулсан байна. Дунддах давхаргын дээжнээс гарсан хатуу үлдэгдлүүдийг агуулсан байх бөгөөд үеийн зузаанаас тухайн дээж бүр нь матрицийн гарал үүслээс хамаарна. Хамгийн доод үин усан орчин бүхэд давс болон homo-phenyl serine үлдэгдлийг агуулна. За одоо дараагийн хоёр дахь шатанда боёо дисперсийн SPE хандийг бэлтгэх арга даорё. Бидэнд байгаа энэ хандийг буюу шинжлэх хийдэжийн уусмалыг эхний шатанд бэлтгэж гаргасан бэлээ. Хоёрдугаар шатанд бидний сонирхож байгаа нэгдлүүдийг агуулсан диэд талын эсэдэний триэлийн ууйг авч жигнэж бэлдсэн материалыг агуулсан дисперсинг эсбэ тюбруу руу шилжүүлнэ. Хэдий хэмжээг авчихад ихнээ одоо дагж байгаа кевчэрсэн архчлалдаас хамаарна. Сануулхад бид нар AOVASH ханд бэлтгэхийн харгыг хэрэглэж байгаа. Тийм учраас бид нар 8 мл-ийг эсэдэний триэлийн давхаргаас авч дисперсинг эсбэ тюбруу руу хийн Aspiring SP YouTube магнезийн сульфатыг хатагч бодис болгон хэрэглэж 3 хүртэл төрлийн бодисуудыг SP-ийн шингэлтгий хийнэ. Үний нэг жишээ бол анхан болон хоёр дахь чингэгч гэх PSA-г найрлагдан агуулж байдаг бөгөөд ирээн матрицаас органик хүчил төдий шингээдэг CA18 octadecenoic төрөх шингээдэг GCP хэмээх хар нүрсн ургамлын өнгөний пигмент Хлорофиллик тостус матрица шингэн. Нэгэнтээ бидний шинжилгээ хийж эхлэх гэж авсан дээж боيو цайныг авч баны их хэмжээний өнгөрүүлэгч пигмент агуулсан учраас бид нар дисперсийн тюбиг ашиглах хэрэгтэй болж байгаа юм. Эдгээр нь харан нүрсийг агуулсан байдаг. Одоо шинжлэх гэж байгаа дээж бүхий дисперсийн SP tube-д 5 минутын турш 4000 эргерт минутын хурдтайгаар центрифугт хийнэ. Одоо бидэнд центрифугт эргүүлээд гаргаад ирсэн SB хандмаа байна. Гуравдагч шат руугаа орё. Шинжилгээг бусад багцтай хавсран хийдэг шингэний хроматографийн техник, жишээлбэл LC-MSMS дэжиг буюу одоогийн ацетон нитрилийг шингэлдэх шаардлагатай. Ихэнтээ 1:4 эсвэл 1:5 харьцаатагаар усаар шингэлдэг бөгөөд үүний үр дүнд багцны ихний шатнд буюу өндөр даралтад шингэний хроматографийн хөдөлгөөнт фазын нөхцөлтөд тохирно. Дээ шийдвэр 200 микролитрыг dispersing SP tube бүхий шинжилгээний уусмалаас авч түүнийг 800 микролитр устай vial-д хийгээд vortex-ож багаж руу дээжийг оруулж шинжилгээ хийнэ. Then we would vortex and analyze. Бид энэ бусад багажтай хамт хийдэг шинжилгээнд яг л дээжийг шингэр үзэхin чухал байдаг вэ? Маш зөв асуулт байна рон. Шингэрүүлэхэн зайшгүй хийдэг шаста ягд гэвэл бүхэл аргачлалын явцад бид уусгагчаар 100% acid nitric-ийг ашигладаг. Хэрвээ бид нар LC-MS/MS-ийг урвуу төлөвтөд ээж криматографийн ямар нэгэн алдаа гажиггүй шинжлэх гэж байгаа бол organic body-ийн концентрацийн хөвийг их багасгах шаардлагатай шүү дээ. Тэм шүү. Хийн хроматографийн бусад багцтай хавсрах техникд ч гэсэн жишээлбэл GC-MS/MS-д ээж шууд багц дан тарьж оруулах Тэвчэрсэнг аргын анхны мэдээлэлүүдийг 2003 онд хэвлэж байсан бөгөөд 2005 онд баталгаажуулан 2007 онд дахин шинчилсэн билээ. Ха Тэй болон бусад оролцсон хүмүүсийн ачаар гол 2 итгэмжлэгдсэн агентцууд болох стандартчлын Европын хороо, Олгуусын AOS-с яндаргыг баталгаажуулсан. Та бүхний дээжний хандик бэлтгэх 3 аргаас сонгохдоо хит хэдин зүйлийг анхаарах ёстой. Юнитронд та баталгаажсан аргыг үсвэл одоо хэрэгдэж байгаа аргачлалаар мөрдөхө гэдгээ сонгох. Түүний дараа аргачлалаас хамааран хандлагыг хэрэглэх давс болон дисперсийн SPЕ-г сонгоно. Хэрэв та өрнөх хэдэг аргачлалаараа шинжилгийг заавал хийх шаардлагагүй бол шинжих гэж байгаа бодисын өвөрөлтөнд ямар давс хамгийн сайн байх вэ гэдгийг сонголт хийх давуу талтай. Dispersion SPE-ийн 2 дугаар шатнд хэрэглэх дэлхийн маш олон пестицидийн лабораториудад туршиж үздсэн шин хөвлөврийг санал болгохдоо тааламжтай байна. Universal SPE kit-ийн матриксэд хамгийн сайн цэвэрлэх боломжтой. Бидний санал болгож байгаа Dispersion SPE kit-ийг 4 хэсгээс бүрдэнэ. Үүнд усгүй магнезийн сульфат (PS-C18) багхын хэмжээний хард нүүрс зэрэг орно. Херевта дисперсинг SP-ийг хэрэглэх гэж байгаа бол дээжний ха матрицтай холбоотой мэдээллийг дэргэдсэн дээр гарч байгаа хайгаар дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. Та бүхэндээ Кейвчерсийн аргаар дээж бэлтгэх ямар энгийн бөгөөд амархан болохыг үзүүлж чадсан гэж бодож байна. 1 2 3 он шат дамжлагтай. Дээжийг бэлтгэх хангалттай сайн аргачлал гэж үз дэг. Энэ аргаар зөвхөн жимс ногоонд ах пестицидийн үлддэгдийг шинжлэх дээжийг бэлтгэхэд хэрэглэх төдий биш. Бусад олон бодисыг илрүүлэх шинжилгээнд ч ашиглаж болно. Жишээд үз суус вино Хөрс гих мэт матриц, антибиотик, гармон, эмийн бодис гих мэт нэгдлүүдийг шинжлэх боломжтой. Боломжуулыг хязгааргүй. Та бүхэн энэ аргачлалын талаарх бичмил мэдээллийг мөн сайтаас татаж авч болно. Видео танилцуулгыг манай доор гарч байгаа сайтаас "Chemers Video Notice 2011" гэж оруулаад хайж олж болно. Ямар нэгэн нэмэлт асуулт байвал дэвлэгцэн дээрх манай сайт руу хандаарай. Та бүхний бидэнтэй хамт байсанд баярлалаа. Шинжилгээний ндежэ бэлтгэхэд тань амжилт хүсье.